дэг яригч бодож ямдаг киноны маань хоёрдугаар байранд байдаг бүтээл бол 1999 онд гарч ирсэн Fight Club хэмээх кино юм. Эрттө хүн болгоны заавал үзэх шилдэг 100 кинонд за Алиш Кубагтах энэ хүн бүтээл 65 сая долларын төсвөрт 6 сарын хугацаанд боссон байна. Дотооддоолсон ашиг дүнгийн 38 сая доллар болж санхүүгийн төсөллөөр хүлээлтенд хүрээгүй ч гадаад орнуудаас олсон ашигтаага нийлээд ашггүйг юм 100 сая доллар болж ЧУУЛ нэг юм гаргасан зартлаа нөксөн байна. За тэгээд сайн хийгдсэн кинонуудын уламжлал ёсор эхний жилдээ углын киноны жигсаалтанд багтдаг байгаад дараагийн жилээсээалаад өгдөг тогтолцоогоор гарч ирсэн бүтээл юм. Тэр ёол дөрүүдэд Бэд, Би, Дэвид Нортн, Хелена Бони, Картер нар тогсон бөгөөд бүтээсэн дөрвүгээр киноныхаа чанасаг тодорхойлдгийг хүмүүсиг хараад шууд үзэх гэж байгаа юмныхаа чанарт эргэлзэх шаардлагагүй юм байна гэдгийг ойлгов. Тэгээ шууд кинонд орцгоё. Энэ ядрангуй царайтай залуу Корнелиус Роберт Бас Лэни гэж дуудаг. Гэхдээ энэ бүгд түүний жинхэнэ нэр нь биш. Ямартайж түүний хинч гэдэг байлаг гисэн тэр манай гол баатар. Түүний хөтлөгч гэж дуудсан зөв байх. Ягаад гэвэл тэр өөртөө тохиолцсон зүйлсээ энэ кинондэр ярьж өгч байгаа юм. Тэрний өөтгөртэ даруухан хөссөн бүхнээ баргал авчихсан амьдралд нэг л зүйл маш ихээр дутагдаж байгаа. Тэр бол түүний нойр. Манай хөтлөх залуу нэг машин үйлдвэрлэх компанид ослын үнэлгээ хариуцсан мэргэжлэлтэн бөгөөд үүнийг инженеэр тайлбарлал тэдний үйлдвэрсэн ямар нэг машин олдлоо гэхэд машина өөр чилт залсан дээр үсвэл олдторч хүмүүстө хөн ологор өгсөн хямтхануу гэдгийг тооцож гаргадаг юм. Тэгээд Америкта <балтанг> яара эн тент тэдний машин олддох болгонд онцор наас цаашаа явж зүйл бүсний томигоо олон удаа ажилддаг ажилт тэ зал талбар дээр байгаа автомашины тоо гаргана эй энийг осол болох боломжтой бүх боломжоор үржүүлнэ би гарсан хариуг нь шүүхэн шийдвэрээр дахин үржүүлнэ си эй үржих нь би үржих нь си тэнцвэр x хэрвээ x сэргэн засварлах үнээс бага тусах юм бол би тэрнийг харьцуулахгүй заа тэгээд манай хөтлөх жоло сүүлийн 6 сар шүн унтчих адаг баг л октооргүй явсан гэж хэлж болно бүр аргаа бараад эмчид хүртэл ханддаг Өтс бага юм чи нээх доосон шинжгүй зүгээр л цайхан амарчгаа л гэж хэлээд явул. Нойр <coughs> гүдлээс <coughs> ууж <coughs> өөхгүй. <coughs> Би <coughs> зөөрг мэл яйл хачин этгээд газарудад сэрдэг. Яаж тэнд очиснооч мэддэггүй. Чи тайван байх хэрэгтэй. Ой, айлулдэ. Би зовж байна шүү дээ. Чи зовлон хармаар вэ нү? Хоёр дахь өдрийн өөрөө төмсгний хор давдртай залулсыхар. Тэр хөл зовлон. Тэгээд хоёр дахь өдөр болоход сониуч зан да хөдлөгдөж нөгөө цоглаан дээр явж очив. Тэдний харин төмсөггүй ирчүүд хосоо сонгож байгаад нэг нэгэндээ сэтгэлэнэж, цээжэн дотроо тээж яваа тэр болгон хүнд ярад байдаггүй зүйлсээ уудаж багч гсэн тайвширлыг олж авдаг газар байв. Корнелиус Чи өвдөж болноо. Ямар нэгэн юм болс юм бай. Би өвдсэн. Сэмбэн. Энэ уулзталтын дараа манай залуу 6 сарын дараа анхутаага нэлх хөөхөч шиг үнэгчлэн унтж байгаа нь. Санх усргү байдлаар амар амгаланга олсон залуу маань сэтгэл гутралаа тайлж өшөө тайван унтхын тулд бусад өөр өвчтэй хүмүүсийн цог лаанд ч гисэн явж ирсэв. Бүх зүйл өнхөөэр сайхан болж шөнө бүтэн нойртой дутагдах, гачигдах зүйлгүй. Одоо л амар амгаланга оллоо гэд байж батал Марлас Сингер гээд нэг хүүхэн төмсгний асуудалтай ирчүүдийн цог лаанд ирхэн төр. Сор тавдар мөн биз дэ? Ганц ин сугланч биш. Боссод бүх манай залуугийн явддаг уулзлтудад энэ хүүхэн ирдэг болсноор манай хүн дахиж өмнөх шигээ тайван амарч чадхаа болчихдог. Энэ эмэгтэй Марла Сингер төмсгний хорт хавдар тусах боломжгүй. Тэр бол худалч. Тэрэнд ямар ч өвчин байхгүй. Тэрний худал ярьж байгаа нь миний хутлыг санагдуулдаг юм. Би ойлч чадаагүй юм. Дахиад нэг чудаа. Би унтч чадаагүй. Би чамаг илчлэх болно. Хүнтэй гэлдэ. Харин би чамаг илчлэнэ. Өөр аргаа бараа сүулдэ нөгөө хүүхнээсээ гуйж явдаг уулзалтуудаа хувааж хуваарэ хоорондоо зөрүүлдэг. Энэ тохирлоо. Энэ хэрэг байж таашгүй. Нэг удаа хөтлөгч залуу томлтолтоосоо бусаж яваад савнгийн бизнес эрхэлдэг Тайлер Дерт нь хэмээх хертэд танилцдаг. Ихтэйгүү залуу байсан болохоор утасныхаа дугаарыг солилцоод онцоцноос Тайлер Дерт дээ Шөв бензиныг хүлдүүж уржийн шүүстэй хойлох юм бол өтгөрүүлсэн бензин гаргаж авна гэдгийг мэдхүү. Такситэй ирээд гэрийн хагада буутал үйл мэдгийг тэлтгээр түүний байрнад дэлбрэлт болсон байхынтер. Ягт чимбэ гэрийнхөө хогийн дундаас марла гэдэг нөгөө хүүхдийн дугаарыг олдог. Очих газаргүй залгах найзгүй тэрээр эхлээд марлаас хингэрлүү залгана. Фикснээ утсаа авах яг тэр мөчид шууд салгаад нөгөө онгоцонд таардаг дог залуу Тайлер Девднөрө дуудлага хийдэг. Тэр хоёр нэг газар уулзаж 3-3 шил шар хараг молтлцоод дээдээсээ гарцгаав. Зүгээр л асуу. Төөрэсэх байлаа зүгээр асуу л да залуу минь. Асуухан team асуудалтай байх юм ба. Би танад байж болох уу? Болноо. Баярлалаа. Баар нас гарч ирэв Тайлер Маназалов. Тэний амар хамгийн жангаараа цогтоо гэж хэлдэг. Тэгээд энэ хоёр ямар шалтгаангүйгээр зодтолж эхэлдэг. Тэгснээр хэсэг хугацааны дараа ямар шалтгаангүйгээр буцаж эвлэлэрч цааш та ямар шалтгаангүйгээр найзалцгаадаг. Юу гэнэ? Нам аг хамаг хүчээрээ сайн цох. Би ямар цорвьгүй ихмээр гооно. Салье намайг мэдэрлэх алдгаас өмнөйг цохиодхо. Муурх минь. Үнэхээр солиот юм аа. Солироод намайг тастж хай. Би энэний талаар сайн мэдэхгүй байна. Би ч ихс. Энд тамаатай юм. Үүний дараа Тайлер хөдлөх залууд гэрээ танилцуулж тэрний өрөөг зааж өгнө. Одооноос эхлээд тэр хоёр энэ киног дуустал цуг амьдрын. Манай залуу зодолтж ихсэнээр сэтгэл нь багч гсэн тайвширч. Өмнө нь хязгүй байсан зүйлүүдээ амархан аргаар шийдэх гартцыг олсноо анзаарна. Аа, жодалцсны дараа амдралдах бүх зүйлсийн дуу намжиж ихэлсэн. Хэрвээ чи жодалдах байсан бол хэнтэн жодалдах вэ? Магадгүй дарагтайгаар жодалдах байсан баг. Нэр юу? Хинтэм яасан? Чи хинтэ жодалдах байсан? Би аавтаа жодалтнаа. Хоёр наас эхлээд хоорондоо жодалдаж зугаацдаг байсан бол сүулдэ тэр хоёр шиг сонирхолтой хүмүүс нэмэгцээр нэмэгцээр жижигхэн такондогийн клуб маягийн болд. Тэгт юуныг Fight Club гэж нэрлэх бөгөөд хагас сая өдрийн орой болгон бид хоорондоо ямар ч шалтгаангүйгээр зодолдтук. Тулааны бүлэг тав тамирл. Тулааны бүлгийн ихний дүрм бол чи тулааны бүлгийн талаар ярьж болохгүй. Тулааны бүлгийн хоёрдугаар дүрм бол The first rule of Fight Club is you do not talk about Fight Club. The second rule of Fight Club is you do not talk about fight club If this is your first night at fight club you have to fight there Дин хэн эр хүн гэдгээ санаж амьд яваа гэдгээ мэдэрхийн тулд тэд хоорондооцоод алддаг. Цагийг сайхан өнгрөөж, өөㄺх юмгүй. Өөдрөг амьдрч байтал гэнэ тэдний удас дуугарч Марлас Сингер бүсгүй мана хөtlөх залуутай холбогд. Энд чи өнгөрсөн 8-7 хоног хаан байв. Би шинийг олсон. Тэмө Энд зөвхөн ирчүүл байдаг. Төмсгний бүлэг шүү. Эгч яагаад хүлээгээдэч болохгүй гэж? Чи яагаад миний сүнс уцааш ашиглч чадах нөөгүй юу гэдгийг харьж болохгүй гэж? Маргааш өглөө болноо. Энэ байшин дээрд хоёр сар болоход тайлэрийн хаалга байн нээлттэй байсан бөгөөд өнөөдөр яагаад чим бай хаалттай байла. Галдгоонд суугаад цайгаа уух гэж байтал гинэд marla singing-эр хоёр давхраас бууж ирхэнтер гахсанда ирүүн молтрах шахсан хөтлөгч энд үгсний хийж байгаа мэйгэтэл тайлер араас нь нээсэр боож ирнэ. Өчигдөр орхиод явсан харилцуурыг нь тайлер аваад Марла Бөсгүйг цагтаад баригдах аюулаас аварсан юм шинж. За тэгээ найс тайлер нь Марла Сингрийг шүнжэнгөө унтулаагүй талараа түнд ярьж өгдөг. Эний ядлаас хойш тэд бархил гооруулан амьдэрч байнга хөн нямаа майлдах чимэт хэдний байрнаас тасардаггүй болов. төө үйж байгаа. Унтдах гэж байна. Тэрнийг дуусгамаар байна уу? О май гоо. Гугаа. Баярлалаа. За, Марла бүсгүй явсны дараа хоёр найз оройо яг талараа ярилцсан. Тайлерт савн хийх төлөвлөгөө байгаа ч найрлагант нь ордог өөх тос нь харин байсгүй. Тиймээс тэр хоёр хэрэгтэй зүйлээ олохын тулд өөх тосны ивлэг гэдэг газар уцаар нэвтэрдэг давсны хэмжээ яг таарсан баг шүү дээ тэгэхэр савхи хамгийн тохиромжтой өөхтөс хүнээс гардаг хүлэгэр энэ юу гэдэг газар вэ өөхтөсний хэмлэг ааа байцчлаа дэлхийн төр хамгийн баялаг тослөг ихтэй өөхтэй газар битгий та битгий тат Ээ бурх минь. Бурх минь. Надад дахид нэг өгөхөд. Эргэж ирээд олсон өгт осносоо гэлцринийг нь ялгаж аваад, эсрэх бөмбөг хэрхэн хийдэг талаар найзтай ярилцдаг. Хийсэн савханга нэг бүрийг 20 доллараар зараад олсон бүх мөнгөө Тайлер бүгдийн авна. Дахиад л нэг өдөртөй ажлын өдрө их хэлхийд хөтлөх залуугийн даргаг түүнийг хөвлөх машины хайжууд үлдээсэн Fight Club-ын дүрмийг олоод харж гэнэ. Тайлерын өг миний амнаас гарч байлаа. Уур хариуцлагадаг мөрдөх газар. Миний хөхө мөр ч уналаа. Өршөгөр над чухал эрг гарлаа. Юу гэс үгүй? Миний хөхөнд болдруу байгаас хэвчэ шалгаж өх хэрэгтэй байна. Эмлэг рүү яв. Гооё. Шээрэ Тайлер руу залгаагүй. Би бол тэрний номны дундын хүн. Эмэр нэг метрэктэж байна уу? Үгүй байна. Этгэлтэй байна уу? Би этгэлтэй байна аа, этгэлтэй. Гөрний юус? Cornelius. Эднийхээс гарч яваад Найз Бобтойгоо таарлаа. Боб бол Түуний төмсөггүй ирчүүдийн цуглааны хамтрагч нь. Тэр хоёр хоорондоо тэмцэрэлдэж, ойлж, нэг нэгэндээ сэтгэлэнэж тавьширдаг байсан Найзуд юм. Өнөөхнөд Түунийг харсандаа үнөхөр их баярлаж, БВ-ийн нэг амд байгаад бурхандаа талархна. Өчрөнд Боб Түунийг төмсөгний хорт тавдраар хорвог оргисон гэж бодож байсан юмсынжээ. Юу ихээр Ихний дүрм бол би энэний талаар ярих ёсгүй л дээ. Хоёр дахь дүрмэнд гээл би энэ талаар ярих хэшгүй. Гурав дахь дүрмэнд гээл. За тэгээ бокс хийсэн Fight Club-ийн гис шүүн болсон бөгөөд хуучны таниллууд уулзаж цагаа зөв болувсан үйлчлэг. Ассан өдрийн өөрө Fight Club-ийн ээлжид нэгэн цоглон болж байна. Аднаас Тайлерын ярэг тасланг тэдний оргэнд газрын жигхэн эзэн орж ирдэг. Та нар бүгд эндээс зайлцгаа гэсэн чинь үгийн дахин дахин асуусаар ороод Тайлер зөриү дүн жодуулж өөр юм цусаара түүнийг нэйлгдэж оргид. Тэгэл бидний энд байхын зөвшөөрөөч гисэр байгаад сансанда хурч аддлаа. Бидний энд байлгацхал талуу. Гуйж байл лөө. Нэгж боллоо. Хараад л идгэж. Тэгэл тангаргал лөө. Надад чиний тангарах хэрэгтэй үү? Ээ чихээр тангаргасыйч. Цугралт тарахд тэр Fight Club-ын гишүүн болгонд гэрийн даалгар өгөх бөгөөд Энэ нь хүнд гар хөөрөхгүйгээр хүссэнээ авах чадвар суралцах арга байла. Яг өөр шиг. Наадга битгий наадру цацаад бай. Хөөй бол. Боглооч. Бочтор. Манай хөдлөх залууч гисэн энэ даалгаврыг биелүүлэх хэрэгтэй болсон юм. Би бол Джекийн баясах өш хонцон. Чи чи хачуу надаа. отос компьютер, факс илгээгч 52 дугааны цалин бас 48 нисэх бодлын хөнгөлтийн карт. Эний ачаар Тайлер бит 2 7 дуга нэг болгон тулааны бүлгэ зөвхөн байгуулж өгсөн. Тулааны клубын зөвлөлт болд. Өөрөллөө болж өдөр эх тусам тэдний клубын гишүүд алширч байла. Тайлер зөвлөлт тарах болгонд бүгдэнд нь гэрээний даалгавар өгч тэд ч үнийгээ дуртай наарахгүй биелүүлдэг болсон байсан. Ана хоёр ч гэсэн яа зүгээр байх уу бас л тэнэг тэнэг юм сэтэж нийгмийн сайн сайхныг эсрэг үүсэж байна. Таран хайрын Тайлер Гэрийнхэ Потвалт хоёр давхар ор байрсан байх бөгөөд яах гэж байгааг нь хөдлөгч асуувол шинэ хүмүүс ажилд авч байгаа юм аа гэж хариулдаг. За тэгээ теднийгэт орохыг хүссэн хүмүүс зүгээрч нэг танаад орё гэд өрчөгдөг. Гурван өдрийн дуурш тедний гадаа зогсож, элдв ус аар доромжлуулж, зодуулж өж, орч ажил хийх хэрэгтэй болдог. Яг сансарт буудуулхад бэлэн байгаа сармэгчин шиг байна. Тан нар байдгаал нэг илжилжгүй органик бодсод. Тайлер өөрөө тайран босгосон юм. Бид бол дуулж буй, бүжигж буй дэлхийн ялагт сууд. Тийм ээ. Тийм ээ. Тан нар ямар новшоо хийчихэвэ? Ирэх мэ. Үүмийн самоны төслийн ихний дүрэн бол төслийн талаар асууж болохгүй. За, Тайлер бүх залуусаа дагуулад нэгэн хүлэн аавланд энэ ирсэн байна цагдаагийн дараах файт клабын гишүүдийг мөшөөж ирсэн болохоор тэр түнд өөрийн нэрийг хуудас болсон сануулгыг өгдөг байна. биднэтэ битгий ороцолд Эн явдлын дараа манай хөтлөх залуу сайн нь болсон үйл явдлын талаар юу ч мдэггүй байсан тайлерд нэлээд томдож маргалд цохио. Эн маргааны явцад тайлер манай хөтлөх залууг нүргэ гэрэг дэлбисэн болоодховд. Үнийгээс тэр хэл. Чиний бодол нэг юм байна тийм үү? Үгүй ээ. Энэ тийм ээ байна. Надад ягаад өүмэн самуун төслийн талаар хэлээгүй юм бэ? Өүмэн самуун төслийн эхний дүрэн бол асуулт асуух хэрэггүй. Тулааны бүлэг бол эхлэл байсан. Харин одоо Подулосоо нүж өүмэн самуун төсөл үүссэн. Өриг харалтаа чи өрөвдөлтэй харагдж байна. Яагаад? Яагаад юугаар яриад байгаа юм? Би яагаад гэрэгч дэлбэлсэн гэж бодож байна? Юу гинэ? Бүх зүйлийг удирдах гэж оролдсон орны зүгээр л бие сул тав. За за чиний хүслэлэр болог Ууны амдэрлийг үзэх тэнэг хүслээс боолж ит автмашины осолд орцгоо. Хөдлөх залууг оронтнооруулаад хурдан эдгэрэгэж хилэд Тайлер хаашаа чимбэ явчихдаг. Тэр бүр нэг хэсэгтээ алга болсон байна. Б ганцаархнаа үлдсэн байна. Аав минь намайг орхиж явла. Тайлер ч бас орхиод явчихлаа. Му эн төсөлд дараа нь юу болохыг Тайлер л мэдж байгаа. Ариха хашаанд нэгий сонирхолтой байдлаар орчсон хөтлөх залуу зогсож байтал гаднаас хоёр зэрэгн бууны шарах авчихсан ороод ирэн. Тэдний нэг нь бооб байж таардаг бөгөөд хөшөө нуруу аж кафе сүйтгэх ажилд оролцож байгаад буудуулж насварсан байна. Сансрын сарвгчингууд эдмэрийн байрнаас салах хэрэгтэй. Төвний хашаанда болчихыг хийхэд Өтлөх залуу наад зах нь миний найз Боб гэхэд Мичигангийн залуучууд шин дүрм зөхиод сүутгийн ажилдаанд оролцож яваад нас барсан бол тэр нэртэй болно гээд түүний нэрийг Чангар дуудаж эхэлдэг. Исенг гэдэг тэрний нэр Роберт Позер гэдэг. Амаа татсагаа одоо бүгд энэ бүгдээ салхасан манай залуу эндээс зайлах хэрэгтэйгээ хог новшоо цуглуулж байгаад ийш дээш баахныс тайлрыг нэртэй онцны билээд болд. Түүний араас явж оцсон газар болгоноор норсонч түүнийг олж чадддаггүй хамгийн сонирхолтой ноцсон газар болгоно файт клаб байх бөгөөд хөтлөх залуугийн толгойд энэ бүхэн өмнө нь болж байсан мэт энд бүх газруудаар өмнө нь ирж байсан мэт санагдаж эхлэн. Гэхдээ тэр юу ч хийсэн тайлараас нэг алхам хой нявод байгаа гэдгийг бас ойлгоно. Тэгээ дахиад нэг тулааны клуб байдаг газар эртэл дахин давтаа морил ирэх мэйг их энэ. Тэгээд юу яасан гинэ гэдээ асуусан чинь та бол 94 гэж хэлтик. Та бол 94 д Аа надад нэг өгсөн. Ун суудлаа буцааж тэгш хэвэн байранд нь оруулноо. За тэгээд хачин молд сонсон манай залуу өрөөндөө яран ирээд Марла руу зална. Байна уу? Марла би байна. Чи битгээр хийж байсан уу? Юу хийсэн үү гэж? Чи бит хоёр сек хийж байсан уу? Наадах чи яадаг тэнийг асуулт вэ? Тэнийг асуулт гэхээр тийм гэж юм аа эсвэл үгүй гэж юм аа? Чи надта онддаг. Тэгсний үлд тонд. Намайг харисна үз ядна. Эхлээ сэтгэлээр айсна. Дараа амжинхын ногшолсон. Чи бид хоёрыг харьцаг тайлбарлах юм бол тэгэж хэлэх бах Тайлер. За үүний дараа Тайлер гигэн дүр өөрөөр хөтлөх залг өнүүд нэр гарч ирэхэн дэр. Тэгэд Тайлераас яагаад эдгэр намаг чии гэж удад байгаа юм бол гэж асуухад. Наад одоо хариулаад. Яагаад намаг хүмүүс чамаа гэж удаж байгаа юм? Чи мэдчих жогоох. Үгүй ээ би мэдэхгүй байна. Үгүй ээ чи мэдчих жогоо. Яагаад хэнийг нь чамаг надтаа андуурдаг вэ? Бээ бэ мэтгэд чи олчлаа үгүй мэтгэ бид нартай орооцвол хэлээд их яагаад гэвэл ээл яагаад гэвэл чи бид хоёр нэг хүн зөв байл бид бол дуулж буй бүжгэлж буй ялах цуд Заа тиймээд Тайлер хөдлөх залуу чи амьдралаа өөрчлөхიий хүсч байсан. Надаш шиг сэтгэж, надаш шиг харагдаж, надаш эрхчлөлөдөй байхыг хүсдэг байсан гэж хэлдэг. Энэ өгүүлбэрийн дараа энэ киног дахиж ихнес нүцг хэрэгтэй юм байна гэдгийг чи ойлго. Яг гадгүй л манай хөдлөх залуу Тайлер Дертг гэдэг. Тэр бол сэтгэж угаагдах эмгэгтэй, өдр шүнгүүг нүднэлтээ явдаг залуу. Хоногт нэгхан цаг унтаж 23 цагт нь ажилддаг солиот залуу. Гэртэ эргэж ирээд томоохон дэлбрэлт болох гэж байгааг тэр ойлгодук. Гэхдээ яг хаа, юу дэлбэрэх гэж байгаагаа мэдэхгүй байна. Тэрний хаач явсаг хүмүүс хүндэлж бүгдэл түүнийг таньдаг болсон байна. Тэр бүх нотлог баримтаа аваад цагдаагийн газар руу гимбуултык идэгээр хүлэхэр очт. Сайн байна уу? Ханаамаг баримтлах хэрэгтэй байна. Бێ бүхэл хотод үүмэн самуу дэгдэж хүмүүс рүү дайрсан орлон сүйтгэж бүлэглэлийн ахлагч байна. Тэгсэн чинь цагтаанар хүртэл fight club ингийн шон болсон байх. Бгд хэрвээ намайг хэрэгээ хүлээгээд ороод ирвэл төмөсхий маа нагтлаа гэж тэдэр цагсан байдаг. Яагаад энэ байрлахуудыг гэж? Яагаад Credit Bank-ны кампануудыг гэж? Ин хэрвээ өрийн жагсаалтыг устгах юм бол бүх юм тэгээс эхэлнэ л дээ. Та бидэнд хэрвээ хин нэгэн үүмэн самуу төсөлд саад болох юм бол өөрөө байсан ч гэсэн гмски навара гэж хэлсэн. Та наар маш том алдаа хийж байна. Та ингэж хэлнэ гэж бидэнд хэлсэн. Би Тайлер Дурдэн биш. Ингэж хэлэнж гүйж бас хэлсэн. Дэгү сонс. Сонсч ба. Би та нарт одоо тушаал өгч байна. Би энэ даалгаврыг яг одоо цусалж байна. Заадаг бол ялчгүй хэлнэ гэж бийсэн. За арай гэж цагдаа нарын хараас мултраад тэндээс гарч явна. Годомжоор дотор өнтөө гүйсэр гүйсэр нэг том барилгын доод давхарт ирэхэд машин дүрэн гар араа бэлтгсэн тесрэг бөмбөг өрөөдөө байх юм. Нэн л биш. Сайн уу дээ. Төвний 2-р дөрвөр гарч ирж түн цаанд болох гэж оролдоно. Салж. Би ч эм битгий гэж хэлээг үст дээ. Чи толгойд дотор байдаг найз руугаа буудаж бүтэн 1500 литр нитро гэлцриний хажууд байх чи юу? Энцолооны дараа хөдлөх залуу толгой доктор байдаг найз та олцлоготхон тэр Хайр том том корпорацуудын барилгад тесрэх бомб тавьсан бөгөөд тэднийг дилбиснээр бид жинхэнэ нэр хүлэг олох болно гэж хэлдэг А харин хөдлөх залуу түүнес энэ явдлаа зогсоо гэж хэлсэн ч ямар ч нэмэр болдоггүй Тэгээд мана хүн нөхцөл байдлыг гартаа авч буу Тайлерын гарт биш байна миний гарт байна гэж өөртөө ойлгуулж эхэлдэг Эх снэ бууга амрууга чиглүүлж ягаад буудчихондэр. Сум наазулж амьд талгүй газар руу өнгөрсөн ч толгойд доторх найз нь өвчих алга болд. Үүний харсэн мичингайгийн цэргүүд өөрийгөө буудчихонд амьд байна гэдэл түүнийг улам ихэр бишиэрчээ. Тайлер найз бүсгүйг нь авчирч алах гэж байсан болохоор Марла тэнд байж бас таардаг. Тэгээд тэр хоёр гар гараасаа хөдөлцөөд кино дууссан.